Хот хоронд нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлдэг автобуснуудыг техникийн үзлэгт оруулах ажил эхлэлсэн байна. Автотээврийн үндэсний төвөөс үйлчилтийн бэлтгэл ажлыг хангах зорилгоор дэдгэр автобуснуудыг 80 дугаар сарта бүтээн техникийн хяналтын үзлэгт бүр оролцохор болжээ. Хот хорондын тээврт 1280 автобус үйлчлэхээр хүлээгдэж байгаа техникийн үзлэгт бүрэн хамруулснаар аюулгүй байдлыг давхар хамгаалах гэж автотээврийн үндэсний төв үтсэн байна. Барил зөвлөлийн ирээдүйн генерах хотноо үргэлжлүүлж байгаа Олимпийн наадмын хөнгөн атлетикийн төрөлд оролцох орсон албан улсын цартан тэмцгэн хөрв атлетикий холбоо энэ төрөлд Дарья Клешинэг Усэд Арс холбоонысын бүх тамирчны эсрэг хариуг тавьсан байна. Урт тариалтын тамирчин Дарья Клешинэг Сэрвэ ширгэлээг нь тогтоогдсон боловч олон улсын өнгө атлетикийн холбоо хараг тавьжээ. Олимпиад наадмын өмнөх төчүүдийн урт тариалтын тэмцээн Иргэммэр гарагт эхлэх юм. Өдгөө 25-нд Дарья Клешинэг 20-ийн эсрэг үүсэн олон улсын спортын арбитражийн шивхэд нэндааруу гомдол гаргажээ. Онцгойл өрхийн газраас гаргасан мэдээгээр Арахангай аймгийн ертэн болгон сумын талбараагийн хөвтөгийн тогтдог газар эргэн 啊。Ah. Сурхай болж Аймаг онцгой хөдлийн газраас ирэн хах ажиллагаа хийж байсанч аргыгний хүсэлтээр зөксөөсөн байж хариуч ут төр ирлийн ажиллагааг дахин ургэлжлүүлэх хүсэлт өрсний дагуу Тус аймаггийн онцгой хөдлийн газрын 8 албаач, 1 техник хэрэгслээр ажиллаж 24 км газрыг санал хийсэнч тухайн өдрийн 21 цаг 20 минутанд ирлийн ажиллагааг тур зөксөөсөн байна. Өнгөрсөн жилийн жишээн дагуу үндэсний үйлдвэрүүд зорччийн дүрмт хувьс үйлдвэрлэл нээлүүлэх юм байна. Энэ жил ерөнхий боловсролын дүнцруулын 1 дэхөр ангид 65 мянган хүн хөтөлсөн суралцсан хэрэгэлттэй байгаа. Сурагчийн дөрөвнөв хуцсыг аль компани сонгоохоо тухайн сургууль шийдэх юм байна. Харин эцэг эхчүүд хяналт тавих юм байна. Боловсрол сайжулсан спорт ямнаас сурагчийн дөрөвнөв хуцс 2 жилийн идэлгээ тааж байх ёстой гэсэн шаардлагыг үндсний үлдэгүүдэд тавьтгаа. Оюутгын компани 2 дугаар үл хөдлөлийн тайлангаа танилцууч. Тус компани энэ оны 2 дугаар үл хөдлөлт 329.7 сая амрикийн долларын борлуулалттай орлоголсон нь өмнөх үл хөдлөлтөөс 22 хувиар буурсан үзүүлэлт бөгөөд энэ нь альтны борлуулалт багассантай холбоотой гэж м сэрсэн хүдрийн хэмжээ удирлын дөнгөрөлд өдөртд тунджаар 105,000 орчим тонн байсан нь өмнөх хүлэрлийн үтэйн төвтсөн байна. Таиланд дурдсанаар ойдлага 2016 оны 2 дугаар үеэл 126 сая амрикт долларын татвар хураамж төлсөн бол 136 сая амрикт доллар үнтсний хөдөлтөө авалт ичээ. 5 хоног тангара өрхөөр бэлдсэн ойт энцэргүүд өнгөрсөн баасан гараг чингэсийн талбай тангара өрглөө. 2-р жилийн үнөөс эхэлсэн ойт энцэргүүд хөтөлбөрт хамрагдсан ойудны тоо 2014 оны 418, 2015 оны 986 байсан бол энэ 100,000 гаар таалагдчихэ. Үүнээс энэ хөтөлбөрт суралцөхөлт ойт энцэлүүсийн тоо жилэрх төснөөснийг харж байна. Дөрван сарын онлын сургалт, хоёр сарын дадлагын сургалтанд хамрагдсаж зэрэг албаасан залуус ихэнх нь өөрөстийн хүслээр явснаар явж байна. Тэгэд өмнө жил жилийн зүүн амралтаа айлч ажиллаж нэгэн хүн өнгөрүүлдэг байсан бол энэ зүүн бие биелдраа хөвжүүлж биедан өртнөгцэн харилцан хүмсрэлдэг байсан уустын өг даад сурсан зэрэг эерг хүртэлтийг өөртөө гаргач. Эрэх хөл засыхунж их хөтөрн улмаар өвжил хэвэржж хүндэрч болзошгүй гэж анхны эрэх гадраас анхаарууллаа. Архангай, Баянгоор, Булган гоалтай говсон бүр Оворын ханга зэрэгнийт 15 аймгийн зарим дырм...